Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо өнгөрч байгаа 2017 онд МАС агентлагтай хамтран баялаг бүтээгчдийг дэмжих төсөл хөтөлбөрүүдэд амжилттай хэрэгжүүлж, ололт амжилтаа өнөөдөр дүгнэж байна. Өнгөрсөн 1 жилийн хугацаанд Монгол орны өнцөг булан бүрт үйлдвэрлэл явуулж байгаа 80 гаруй баялаг бүтээгчдийн танилцуулга нэвтрүүлэг бэлтгэж, бүтээгдэхүүн үйлчлэгийг нь зах зээлд сурталчлан таниулсан байна. Мөн баялаг бүтээгчдийн томоохон төлөөлөл Хинтийн гар орчуудын 108 м эсхийн дээрх Монголын нууц давчааны бүтээлийн эхний шатыг амжилттай дуусгасан байна. Түүнчлэн дотоодын болон олон улсын үзэсгэлэн худалдаануудад баялаг бүтээгчдийг оролцуулж, зах зээлэд хэлэх боломжийг нь бүрдүүлж ажиллажээ. Сурталчлах энэ ажлаас гадна бид бодлогын асуудлууд дээр илүү төвлөрч анхаарч ажиллаа гэж ойлгож болно. Тухайлх юм бол одоо төрийн байгууллагуудтай хамтарч ажиллах чиглэлээр тийм ээ. Авилгатай тэмцэх газрын яам агентлагууд дээр байгуулагдсан олон нийтийн дэд зөвлөлд орж ажиллах, төлөөлөл орж ажиллах, сум хөгжүүлэх сангийн төсөл хөтөлбөрийн багуудад манай төлөөллүүд ажиллах энэ чиглэлийн ажлуудыг бол түлхүү анхаарч ажиллалаа. Аймаг бүрийн түншлэл дээр манай баялаг бүтээгчдийн дэмжих холбооны гишүүд дэмжигчид бол маш их төвтэй оролцож байна. За Улаанбаатар түншлэл, за мөн тэгээд аймаг орон нутаг хот хөтөөгөө зохион байгуулж байгаа шинэ жилийн үзэсгэлэн худалдаанууд, мөн дээрээс нь цагаан сарын баярыг тохиолдуулсан үзэсгэлэн худалдаанууд гэдэг энэ бүх үзэсгэлэнгүүд дээр бол маш амжилттай сайн оролцож байгаа манай баялаг бүтээгчид. За гадаадын үзэсгэлэн худалдааны хувьд бол манай баялаг бүтээгчдийн дэмжих холбоо Бүгд найрамдах Итали улсын Гуанжо хотод бол Кантон Пер гэдэг тоног төхөөрөмжийн үзэсгэлэн худалдаанд явуулдаг байгаа. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдах зөвлөлийн ээлжид хурлаар өнгөрсөн жилийн ололт амжилтуудаа дүгнэн хэлэлцснээс гадна баялаг бүтээгчдийг дэмжих холбооны гүйцэтгэх захирлаар 3 марал группийн захирал мөнх төрийг томилсон юм. Түүнчлэн баялаг бүтээгчдийг дэмжих холбооны удирдах зөвлөл 2018 оны эхний хурлаа эх 1-р сард хийж, үйлдвэрлэл эрхлэгч болон төрийн байгууллага хоорондын уялдаг хангах чиглэлээр ажлын төлөвлөгөөг нь боловсруулах юм. Эх 2018 онд бид бас баялаг бүтээгчдийн төлөө төрийн хувийн хвшийг холбосон энэ холбоосоо яаж болох вэ? Шинэ баг бүрэлдэхүүнээ яаж зохион байгуулах вэ? Энэ талаар бол хэлцэж энэ удаагийн хурал болж байна. Тэгээд 2018 он баялаг бүтээгчдийн төлөө жил байх болно гэж бас бид үзэж байгаа. Импортыг орлох бүтээгдэхүүн үйлчлэгийг дотооддоо бий болгож байгаа баялаг бүтээгчдийг дэмжихэд төр засгийн оролцоо чухал байна. Ялангуяа эх оноос татварууд нэмэгдэх нь баялаг бүтээгчдийг тулгуурч буй томоохон асуудал болно. Тиймээс энэ чиглэлд баялаг бүтээгчдийг дэмжих холбоо түлхүү анхаарч ажиллана гэдгийг удирдах зөвлөлийн гишүүд хэлж байсан юм.